Дэд болоо залуу ухаасуу. Би заяад үнхээр л хайртай. Тийм болохоор л үтэрчтэй салчвал яах юм бэ? Чи цаадах хэсгээ мартчих. Чиний байж байгаа царайг зөрчил үргэлж гардаг. Найс нь чиний надад өчнийч анагах шилдэг арга. Хүн байна уу? Яасан бөгөө? Манай нас төрөө амгалан дурчиж. Бивигний давх гэсэн хүсэл. Насны залууд наад нэг юм асаа. Бэби би тэгэд яах юм бэ? Чи зүгээр сал. Харин одоо итгэр яач. Тэгээч би чиний тэр бэби чи биш. Чи яг үнэнийг мэднэ. Чи хүнтэй сууц юм уу? Эний. Мегум кино кампайн Бондолу фильмийн хамт хим. Яагаад намайг гомдоогоод байгаа юм бэ? Ээжээ. Яагаад надаа аав байдгүй? Асуудаг. Цаг хугацаа. Улам бүр холдсоор л. Нэг нэгийгээ давах гэж тэмцэлцээр байгаад хамгийн нандин гэсэн юм болгоныг гээж мартах нь хэлбэг байт юм байна. Би зүгээр л жаргалтай байгаа юм шиг дүр хэсэгдэв. Уучлаа шүү. Тийм мөчүүд. Та хэдэж надад бодох хугацаа өглөө. Жаргалтай байна. Миний хайр уран сайхны кино.